Тэгэхээр миний итгэл бол та нарын мөрөөдлөж нэг байна. Аа Монгол усаар нийлээд нэг хүрэх бас нэг мөрөөдөл байна. Тэр мөрөөдлийн талаар өөрийнхөө бас бодлыг та нарт хаваалцгаач. Тэг ер нь залуу хүний хувьд бол манлайлна гэдэг бол яг үгээр бусдаасаа төрүүлж алахыг л хэлж байна. Та нар бусдаасаа төрүүлээд нэг алахчвал зогсохгүй л байх юм бол бусдаа гүйтдэггүй тий? Алхаал. Тэгэхээр та нар өнөөдөр бүтэн сая өдөр бүгд амарч байгаад бусдаасаа төрүүлж нэг алах гад энд цуглаж байгаа. Тэгэхээр та нар бол ямар ч юм бусдаасаа төрүүлээд нэг алахсан хүмүүс энд ирчээр явах юм бол манлайлаа л явах. Тийм учраас манлайлахын төлөө энд ирсэн бүх залуустаа дээрээс нэг арга хэмжээ цаган байгуулж байгаа. Залуустаа баяр хүргэе гэж санаалаад байна шүү дээ. За тэгэхээр Монгол улсын мөрөөдөл юу байх юм гэж бидний нийлээд бодох мөрөөдөл юу байх юм гэж. Слайдыг үзээрэй. Слайд. Слайдыг үзээрэй. Хэн үлж байгаа вэ? Слайд гүйлх хүн байна уу? Дараа гэдэг. За, гүйтлэн ярьж чи. Тэгэл 90 оноос хойш 90 оноос өмнөх асуудлыг сая ярьлаа шүү дээ. Тэгээд тэнд дэсэн 90 оны дараа бид нэр ямар үе байсан гэхээр одоо таанад хэлэхэд бол бид тэр бас их сонир үеийг дамжиж байсан. Одоо нэг картын бараанд очролд мочролд алдартай үеийг дамжиж өнгөрлөө. Тэрний өмнө бас пиано байж үзлээ их олон үеийг дамжсан. Тэгээ 90 оны дараа Монгол улсын хувьд бол нэг харамсалтай болсон 90 оны дараа эдийн засгийн хямрал болоод бүх үйлдвэр таалаа шүү. Тэгээ ирэхээр бид нэр ямар ус болж ингэж зүгээр хэрэглэгч болсон гэж. Юмаа импортлдог, худалдаж авдаг. За тэгээ одоо та нар бодох юм бол бидний амжилттай гэдэг компани юу гэж их их нь зүгээр худалдаа хийж. Юм оруулж ир зарж гин. Тэгээ бидний дараагийн зорилт юу байх юм бэ гэхээр бид нар хүчрэг байханд бол өөрсдөө үйлдвэр үйлдвэр. Үйлдвэрлэж гэдэг юм хийж гэдэг бол юм хийж сурч байгаа. Тэгэхээр зарим хүмүүс хэлдэг. За яах вэ? Нэг олон юм хийгээд байна. Ганц л юм гээл тэгэл тэргээ зараад бус чинь хутлаад авч. Тэгээ улс үндэстний аюул байдлын үндэс бол бас тэгж болдгоо. Бид нэ заавал үйлдвэрлэх ёстой юм. Жишээ бид хүнсээ заавал үйлдвэрлэх ёстой. Хүнд үйлдвэр заавал байх ёстой. Тэгжээж улс үндэстэй хүчрээд бусдаас хараат бус байх асуудал. Тэгээ бид нэ дараагийн алхам бол үйлдвэрлэх ёстой. А тэрний дараагийн нөгөө мөрөөдөл маань юу гэхээр бид нэр бүтээгч ус болж байна. Юу бүтээх гэдэг юм бэ? Бид нэр дэлхийн оюуны санд шинэ мэдлэг гаргадаг байх хэрэгтэй. Шинэ технологи бий болгох хэрэгтэй. Шинэ инновац хэрэгжүүлдэг. Шинэ бүтээгдэхүүн нийлүүлдэг байх хэрэгтэй. Тэгээ бид нэр нөгөө дэлхийгээс юм авчирдаг байсан бол авчиж хэрэглэх гэдэгсэн бол одоо яах вэ? Тэр том сан руу юм нийлүүлдэг мундаг ус болох гэдэг шүү дээ. Тэхийн тулд та нар ямар байх хэрэгтэй? Тэгэхээр тэхийн тулд залуучууд нь өөрсөө их бүтээлч залуучууд байна. За яагаад бүтээл гэдэг одоо би тайлбарлах гэж. За дааш нь. Энэ 2012 оны мэдлэгийн эдийн засгийн индекс. Тэгээ та нар харах юм бол зэрэг доор хараа. Монгол улс 83-т байна. Нилээ хойхон байна тий. Гэхдээ сонирхолтой нь Хятад 84-т байна. Тэгээ бид нар яагаад Хятадын өмнө орсон юм бэ гэж. Ерөөсөө орсон гол шалтгаан нөгөө 1000 хүнд ногт ер шиг нэ суул боловсрол алд эзэмшиж байгаа хувь өндөр. Дээрээс нь 1000 хүнд огтох гар утас, компьютер, интернет хэрэглэх өндөр. Тэргүүлж болчих. А яагаад 84-өөр гурлуу буучиж байгаа гэхээр нөгөө л инновац. Мэдлэг бий болгож байгаа, технологи бий болгож байгаа хэсэг нь байхгүй болчих. Одоо мэдээж Хятад бол бүрдэн шигээр явчихна л да. Тэр чинь нөгөө Хятадын доошо татаад байгаа үзүүлэлт нь бол их амархан үзүүлэлт шүү дээ. Одоо Хятад бас ядуурлаа байхгүй болох чинь нөгөө интернет юуны хэрэглээ амар хөндр болцсон одоо шууд дээш авчна. За одоо бид нэр яаж дүгэл дээш авах юм бэ гэж. За за бүлгэр. Слайд аа. Нэгдүгээр тав. А хийдэ дарч. За. Тэгэхээр боловсрол гэдгийн цаана хүн болон өөрсдөө боловсрол эзэмшчих болно. Тэр боловсрол гэдгийн цаана таныг яад вэхэр нэгдүгээр мэдлэг чадвар хандлагыг болж. А гэхдээ Монгол улсын хувьд бид нээлээд нэг төгрөөр харж чадахгүй бол нэг ихтэй өнөмсөлтэй байж чадахгүй бол нэг үнэт зүйлтэй байж чадахгүй бол сая нэг тарцсан юм шиг байх гадна шүү дээ. Одоо яг нийлж яагаад нэг зүгээр харж чадах юм бол тэгээд босолт болчих юм бол яг Монгол ус өөрөө хүчрэг болно.
Хүчрэг болно гэдэг чинь таамаа өөртөө хүчрэг болсон юм. Иргэд бол. За тэгээ энэс цааш яаж явах юм гэж. За цааш. Энэ бид хийм бэ гэж. Энэ зургийн дэс юу харагч вэ? За Монгол гэдэг өөр. За өөдөө тал нутаг. Өөр юу харагч вэ? За жирийн Монгол айл. Энэ зургийн дэс юу харагч вэ гэхээр эрс дэрс уур амьсгалтай хөдөө хэр тал ганц айл тий. Тэгээ бидний тархмал ус. Энэ айл асуудал толгорвол яах вэ? Өөрөө шиг дэлгүр байхгүй, үйлчлэг байхгүй, уцтна гэсэн байхгүй тий. Асуудлаа өөрөө шиг. Тэгээ монголчуудад нэг давуу тал бол байна. Яг тэгэл бид нэр тулгарсан асуудлаа өөрсдөө шийддэг учраас асуудлыг шийдвэрлэх чадвар их сайн өгдсөн. Ялангуяа орон нутагт амьдарч байгаа хүмүүст. Гэхдээ нэг дутагдал бий. Асуудлаа шийдлээ, локал өөрөө шийдэж байгаа. Тэр хэсэгтээ шийдэж тий. Одоо бид нэр асуудлыг шийдэхдээ яах вэ? Том глобал орчинд нь шийдэж чаддаг болох хэрэгтэй. Энийг хийх залуу шат нь та нар өөрсдөө. Хоёрдугаар бид нэр зарим юм хийхдээ бас их шийдэл нэг ихэр амд үлчин дээр хийж байгаа. Тэгэхээр нөгөө нэг тоцхой дэг жаа юу гэхээс илүү асуудлыг тухайж ямар нэгэн байдлаар шийдэх хэрэгтэй. Тэгээ одоо та нар өөрсдөө нэг анзаараарай. Монгол хүний нэг асуудал гэхээр шинэ юм хөдөлж авлаа. Та нар авангуудаа шууд угсраал эхэлж. Тэгээ угсаж ирсэн болохоо ойлгонгууд нэрээ юу исэн болоо заавар нь. За энэ залдаад ихтэй зааврын хад юм энэ ховортой. Тэгэхээр бид нэр өөрсдөө глобал орчинд дэлхийн иргэн болох гээд байгаа бол зааврын дагуу явдаг байх хэрэгтэй. Нэгдсэн нэг дүрм журмтай хэрэгтэй тий. За дараагийн. За тэрний дагуу энэ Монгол хүн өөрөө ямар болох ёстой вэ гэдгийг зааж өгөх хэрэгтэй болж байна. Тэгээ бидний нийтлэгээр нэг ийм л юм болдог шүү дээ. Хүүхэд цэцэрлэг төгсөөд 7 нас хүртэл бол ер нь хүн болох юм нэг 60 нас хүрэх гэж байгаа шүү дээ. Тэгэхээр цэцэрлэг төгсөж байгаа хүүхэд өөр ямар байх хэвээр суув. Багаан төгсөхөд нь ямар байх хэвээр. Их сургууль төгсөхөд нь ямар байх хэвээр. Энэ болгоныг бид нэг тогтоож өгөх хэрэгтэй. Тийшээ бүх босол чиглэжж нөгөөний бүгд нэг зүгээр харах гэдэг шүү дээ. Энхүүтгоо нэг блог дээр нэг сонирхолтой байвал тавьсан. Манай Японд явж байгаа нэг багаангийн багштай таарч. Тэгвэл бага ангийн багштай уулзаж сууж ирсэн чинь нөгөө бага ангийн багш нь ахлах ангийн багшаасаа хамаагүй өндөр цалин авдаг болохоо хурцч гинэ. Тэг гай вэ сони манай чинь ахлах ангийн багшны их өндөр цалин авдаг шээ. Танад яах вэ бага ангийн багшны илүү өндөр цалин авдаг гэсэн. Үгүй. Тэр хүмүүс чинь хичээл зааж байна. А би бол Япон үлдэж чинь. Чухал байгааз. Тэгэр бид нэр баг сургалт өгсөлт нь Монгол хүн бэлдэх ёстой. Их сургалт өгсөлт нь дэлхийн хүн бэлдэх ёстой. Тэрүнд ямар байх вэ? За яг энэ бол энд харуулсан зөв Монгол хөгтгөөд шинжүүд ба. Энийг харах юм бол та нарт бас их маш чухал чухал шинжүүд ба. Энийг дараа нь танаа өөрсөн хараад бид нар зэрэг ямар чадварууд суух хэвтан бэ гэдгийг хэлээд. Энд soft skill вэ, hard skill гэж байна шүү дээ. Тэр нь ямар байх хэвтан бэ гэдгийг танаас өөрсдөө тунгаар. За тааш. Дараагийнх нь слайда. Энэ сартын чухал үгтэй болгоно тий, слайда гэдэг. За, за энд таны анзаарвал бас сая бол зөв Монгол үгтэй хэд Монгол хүн ямар болох вэ гэдэг гарсан юм байна шүү дээ тий. А энд бас 21-р зууны иргэн өөрөө ямар чадварууд эзэмсэн байх ёстой юм гэдэг гарсан зүйл байна. Тэгээ энийг бас та нарыг бүхэн хараарай. Энэ босол хэдэг хүнд ийм биш шүү. Босол хэдэг хүнд дөрвөн имийг суулгад юм. Нэг нь мэдээ сургаж байгаа, нөгөөдг нь хий сургаж байгаа, гуравт нь хой өнийх нь хувьд хөгжүүлж байгаа, дөрөвт нь нийгэмд амьдарч байгаа учраас бие өнийх нь хувьд хөгжүүлдэг юм зүг. Энэ дүрийг хайж болохгүй. Тэгэхээр зөвхөн юм мэдэж авахаас биш байхгүй. Та нар бакалавр гэдэг юмд яг үгээр бакалавр сурна гэдэг бол та нарт ерөөсөө мэдэж өгөх ёстой бүх юм зин зааж өгч асуудал биш. Ерөөсөө цаашаа суралцах одоо шаардлага шинэ юм сургаж шаардлагатай, суур мэдлэг сурах чадварыг олгож байгаа. А нөгөө талаас бол гараад нийгэмд амьдрах учраас нөгөө биеийн хувийн үнийхэн талаас хөгжүүлэх асуудал байна. За энийг дараа нь бас дэлгэрэнгүй тайлбарлана. За. А одоо нөгөө яаж бүтээл болох гэдэг юм бэ гэдэг асуудал. Тэг хүнд яг залуучууд тэлэхэд бол хоёр чадвар хамгийн чухал. Нэг таа бүр зөөжлөө. Нэг нь critical thinking боёо шүүмжлэх сэтгэлгээ. Нөгөө нь creative thinking боёо
бүтээцэд. Яагаад чухал юм бэ гэхээр энэ бүх зүйл дээр та нар асуудал шийдсэн ч амьдрал шүү дээ. А ажил дээр ч бүх газар асууж шийдэхэд эхлээд асуудлаа ойлгох хэрэгтэй болж. Тэгэхэд нөгөө шүүмжийн сэтгэлгээний хэрэгтэй болно. Дараа нь тэрэн дээр гац алах ёстой шийдэл. Шийдэл ихэд бүтээц сэтгэл юм. Энэ өөр хүний зүүн баруун тарихны асуудал. Тэгээ яагаад танаас бас юун дээр заавал урлагийн хичээл оруулаад яагаад урлагтай илүү холбогдох гэхээр нөгөөдгчийн хүний бүтээц сэтгэлгээ хөгжүүлдэг асуудал. Тэр ч удаагаар дэлхийн ихтэй сургуулиуд зарим заавал нэг арт юм анги тэнгүүд нь байна. Яагаад гэвэл хүн тэрийг хажааж нөгөө бүтээц сэтгэлээ хөгжүүлж болж байна. Энэ хоёр байжж амжилт явна. Ямарсан асуудал дээр ерөөсөө энэ хоёр ямар байгаас таны хэр амжилттай байх вэ гэдэг шалтгаалж. За дараа. Одоо таны өөрсдөө хамгийн хэцүү асуулт. Би хин бэ? Хүн хариуж дуусна асуулт. Яа би хин бэ гэдгийг хамгийн чухал гэж үзэж байгаа хэрэг. Та нар ялангуяа одоо 10 жилийн төгсөж байгаа хүмүүс их юм тий. Төгсөөд ямар мэдрэл эзэмших вэ гэж. Энд хариулахын тулд хамгийн эхлээд тавих асуулт би хин бэ? Саяйлж шүү дээ. Санлгүй байдлаар бидний мэрэгч сонгогддог байсан. Энэ мэрэгч сонголтыг хийцүү. Гэтэл гадаадад энэ мэрэгч сонголтыг хамгийн их чухалчлал юм билээ. Ялангуяа баг ангиас нэг ихлэл хүүхдүүдээс ингээс ажлын байруудад тавруулаад явуулаад нөгөө хүүхд нь олон ажлын байртай танилцаад олон мэрэгчтэй танилцах гэдэг шээ. А тэгж танилцаж явахын өмнө ихлэл өөрөө би хин бэ гэдэг юм хэвчээ. Яагаад гэвэл мэрэгжил өөрөө та нарын зан аршин хүсэл сонирхолтой тулгуурлаж байгаа юм. Тэгэх юм бол дараад нь багш нар хөө хичээлээ гэж яах шаардлагагүй л гэж. Хүн мөрөөдлийнхөө төлөө угаасаа өөрсдөө зүтгэв. Одоо Монгол телевизийн дол жаргалах сэтгүүлч нэг ярьсандаа битсэн. Мань хүн Германд сурсан байна. Яагаас сурсан гэсэн чинь хөл бөмбөгтэй Германы багийг дэмждэг. Тэгээ нөгөө Германы багийг дэмжид нөгөө мэдээлэл их хомос байсан учраас Германд дэрл байдаг. Тийм уу сурханд бол Германд сурч. Яг тэр үедээ адилхан та нар өөрсдөө хинбэ гэдгээ хариулчихэд дараад надаа ямар мэдрэл тавих юм бэ гэдгээ сонгоод тэрүүндээ дурлж чадах юм бол босоо асуудал ямар ч асуудалгүй дардсан зам аа. Тэгэхээр өнөөдөр та бүхэн өөрсдөө бидний мөрөөдлийн юу гэдгээ тодорхойлох явж штэ. Гэхдээ энэний өмнө ихтэй би хэмбэгээ бас хариулах хэрэгтэй. За тийм. Тэгээ бид нэг 2005 онд манай Мос клуб гээд клубийн эхлээд бид нэ өөрийнхөө хөгжүүлэгч ном бичсэн. Залуучууд гөрөө бүх талаас нь. Тэгээ дараад нь энэ мэрэгчлээ зөв сонгох гэдэг ном бичих гэж яхта судлаад үтсэн чинь энэ мэрэгч сонголсон дээр өгч байгаа мэдээлэл их хомос байсан. Тэгээ бид нэг юм хүн болгоно 5 асуулт хариулаад энийг бичижсэн. Тэгээ мэрэгч сонгоод танах бас энэ 5 асуултанд өөр өөртөө хариулах хэрэгтэй. Нэг нь энэ мэрэгч хин тарах юм. Ямар зантай, ямар сонирхолтой хүн тарах юм. Хоёрт нь энэ мэрэгч эзэмшигчийн тулд суур бэлтгэл ямар байх юм. Гуравт нь ороод сурахад юу юу сурах юм. А дараад нөгөө мэрэгчлийн эзэмшигчний дараа надаа ямар ирээдүй билж байгаа. Цааш өргөжлөө сурахад, ажиллахад, дотоод болон гадаад. Хамгийн сүүлийн хариулт нь асуулт нь энэ мэрэгчлийг эзэмснээр би эх орныхоо хөгжилд ямар хувь нэмрээ олж чадах вэ гэж. За энэ 5 асуултанд хариулж үз. Тэгэхээр та нар бас мэрэгчлээ сонгохдоо энэ 5 асуултанд өөрсдөө хариулаад сонгох ёстой. За дараа. Дараагийнх нь. Дараагийн слайд. Яач вэ? Дараагийн слайд. Тэгээ одоо бид нэр дараагийн ном бичээ. Одоо бид нэр яаж сурах вэ? Саяхан ном унших ном гэд номыг яаж уншчих вэ? Номыг орчуулсан. Тэр ном шиг ном гээд судалтаа гарсан баг. Тэрийг бас тана сонирхч үзээрэй. Одоо бид нэр яаж сурах вэ гэдэг ном бичих гэж байна. Тэрний дараа яаж ажиллах вэ гэдэг юм бичих. Тэгэхээр энэ шат тараатай болно явж байгаа. За энэ мэрэгч сонгоход нэг юм чухал. Одоо хуучин нэг мэрэгчлээ эзэмшчихэд ер нь бол амьд насан туршдаа нөгөөх нь хангалттай явдаг гэсэн бол энэ эрдэмтний нэг судалгаагаар хүн амьдралдаа 10-аас дунджаар 10 удаа ажлын байраа солих шаардлагатай байна. Тэгээ өөр компанид орох, байгууллагад орох шүү. Байгууллагад очихоо үүрэн солигдоход байна шүү дээ, тий. Тэгээ ингээд ирэхээр одоо танаас юу шаардаад ирэхээр
маш хурдан өөрсдөө сурцах чадвар гэж ярьж байгаа. Өөр өөрийгөө хурдан хөгжүүлж чадахгүй бол дараагийн нөгөө ажлын байрны ахис дэвс чинь байхгүй болох гэдэг нь шүү дээ. Дээрээс нь ажлын байртаа байх уу гэдэг асуудал чинь шийдэгдэх. Тэгэхэд бол та нар өөрсдөө маш хурдан сурцах чадвар. Тэгээ одоо нөгөө сурах чадвар гэдэг чинь айгүй чухал болоод ирж байгаа. За дараагийн. Аа яваач яваач. Шууд дараагийн наад. Энэ зургийг харж байна. Тэ? 69 онд гэсэн чинь нөгөө хүүхдэд загинж шүү дээ. Энэ мод үг тайлбарлаад нөгөө хүүхдэд наймаар сандарсан. Одоо тэгсэн чинь яаж вэ? Нөгөө багшиг энэ хүүхдийг яагаад сураасан? Энэ хүүхдийг яагаад мод сураад байна? Тэндээс бид нэг юм ойлгот. Сурах ёстой юу? Сурах ёстой юм. Тэ мэ? За. Тэгээ энэ дээр нэг чухал хандлал нь хүн өөрөө сурах чадварт суралцах гэж байна. За гэхдээ сурах чадвар суралцахад бас хэд хэдэн чухал юм өгсөж байгаа. Нөгөө талаас бол одоо нөгөө технологи хөгжөөд ирэхээр та нар сурах боломж маш их болчиход байна. А нөгөө талаас бол нийгмийн хэмнэлд технологийн хурд өндрөө очиж цахим орчин суралцах зүгээр аргагүй болчихж байна. Тэгэхээр цахим орчин та нарт маш том боломж өгч байна. Энийг яаж ашиглах вэ гэдэг чинь таны чухал асуудал нэг болж байна. За дараагийн. Энэ MIT-ийн тарих судлалын профессор энэ судалгааны баг 7 оны турш оюутнуудын тархийг хэмцсэн байна. Тархины идэвхжлийг. Тэгээ 7 нэг байгаа. 7 оны турш 24 цаг. Тэгээ хэмцсэн чинь аюул сонирхолтой үр дүн гарсан. Тэр хоёр улаанаа төвлөрсөн байгаа. Нэг нь телевиз үзэж байгаа, нөгөөх нь лекц сонсож байгаа. Хоёулаа тархины идэвхжил маш бага. Хажууд нь унтахад бас байгаа шүү дээ. Хүн чинь зүгтэл мөдлөн бас тийч аймаар идэвхжээд. Яагаад вэ? Зорд үзэн гэдэг чинь хүн ном уншихаар гэж байна. Аа хар бүрх малгайтай цоо нөмөрсөн ингээд явж ирэхээр дотоод төсөөлж бодох ёстой шүү дээ. Аа тэгэхээр нөгөө тарих чинь бас идэвхтэй ажилладаг шүү дээ. Аа зургт гэдэг чинь зураг чинь хүнд өөх мэдээлэл бүгд нь өгчөж байгаа. Тэндээс хүн эргүүлээд үзэж байгаа юмтай холбогдуулж юм бодохгүй бол шууд идэхгүй үлээ авчиж. Лекцэн суух яг адил. Одоо та нар сонсож байгаа анх удаа юм сонсож байна. Өмнө сонсоогүй юм сонсож байгаа бол ерөөсөө л идэхгүй үлээ авчиж. Энийгээ дараа нь очсон өнөө өнөөдөр чинь юу сонслоо за энэ чинь юу илгээ цааш нь ингээд бодоод тунгааж явахгүй бол яг тухайн үед бол зөвхөн идэхгүй хүлээ авч лээ. Тэгээ нэг юм ахаад манай залуучуудад хамгийн том дутагддаг юм асуулт тавьж байна. Асуулт тавина гэдэг чинь хамгийн чухал асуулт шүү. Та зөв асуулт тавихгүй бол яах вэ? Хэрэгтэй ариун байхгүй. Тэгээ асуулт асуух гэхээр айгүй ингэж асуудаг байхгүй. Одоо сая ганх баг хэлээд шүү. Асууж байгаа асуулт машин юу вэ? Хамгийн нэр үү те? Тэгэхээр юуны дэлхийн профессорууд юунд очиж? Израилийн ихтэй сургуульд очиж лекц тавихаас хамгийн их жоохон бэрэгдэг. Сайн бэлдэж очихгүй. Яг тэр үүнтэй адилхан Шинэ Монгол сургуулийн юм дээр очиход хүүхдүүд нь маш их өөрөөр үлдэж байна. Тэгсэн чинь ингэж байна. Миний тавих ярих байгаа юм нэг талаар нэлээд судалж чад асуулт тавихтаа энэ асуулт дээр ийм ийм асуулаар энэ асуултыг би ингэж бодож байгаа та юу гэж бодож байгаа гэж асууж. Тэгэхээр асуулт асуулт сурна гэдэг чинь маш чухал. Дээрээс нь лекцэнд юм уу хүний юуг сонсхийн өмнө хүн өөрөө бас бэлтгэлтэй ирэх тусам төдий чинь илүү их юм мэдэж авах гэдэг болж байгаа. Тэгэхээр асуулт зөв асуулт тавьж сурах хэрэгтэй. Эргээд зөв хариулт авдаг байх хэрэгтэй. Нөгөө талаас үзэл ба өөрийнхөө үг хэлэхдээ маш аргумент хэлэх ёстой. Тийм ээ. Яагаад гэвэл ийм учраас. Тэгэхгүй бол одоо тэгвэл өө тийм мэдэн штэ. Тэгэл бол яагаад гэдэг юм байхгүй. Тэгэхээр яг дагаад нөгөө хүний яриач нь дагаад байгаа сэтгэлгээ төч холбогддог байхгүй. Ялангуяа бичгээр хараа. Бичгтээ нарийн зөвхөн зэгцтэй бичихгүй бол сэтгэлгээ ч зэгцгүй болчихно. Яриач нь зэгцгүй бол сэтгэлгээ ч зэгцгүй байх гэсэн. За. За сашин гүйлгэн. За энэ сурлагын пирамид гэдэг энэ дээр юу гэхээр нөгөө лекц дангаараа сонсгоод нэг 5% таны мэдлэг аваад өнгөрч чана. За ингээд цаашаа явж гээч. Хамгийн сайн мэдж авах нь юу вэ? Хоорондоо ярилцах, бусдаа зааж. Тийм учраас та нар өөр хүмүүст юм зааж өгөх тусам нөгөөхөө мэдчихэ. Хүн өөр хүнд
юм цаах юм тайлбарлах болохоор яг жигнэсээ би нэг мэдчих авсан уу юу гэдэг мэдчих. Тэгээд энэ бол маш чухал асуулт юм. За зөв цааш нь очив. За тэгээд энэ бол нэг юм юуны дараа өгөгдөл. За энэ босруус өгөгдлийг мэдээлж гэж байгаа. На цэгцэлсэн мэдээллийг мэдлэг гэж байгаа. За тэгээд тунгаахаараа вистэн буюу цэц болж байгаа. Тэгээд эндээс юу хэлэх гээд ингэхээр хуучин бол нөгөө мэдээлэлтэн хамгийн давуу талтай гэж гэсэн. Одоо л бүгд өгөгдлөө нэсв. Өөрөд би мэдээлэл өөрөө босруулж ахын төлөө явж байгаа. Яа тэгээд сайн явлаа. Нэг явуулчих. Тэгээд одоо та нар Монгол хүний хоорондоо юу ячи мэдлдэг вүлээ? Мэдлэлийн үг. За сайн байна. Дараагийн нь. Юу вэ? Оо юу вэ? Өөрөө сонирхолтой юу вэ? Монгол хүний ч өөрийнх нь угаасаа юу мэдээлэл цагацсан мэдээллийн төлөө явж байгаа хүмүүс байна. Тийм учраас мэдээлэл авахын тулд юу байна гэж байна. Өдөө нэг хоолоож байгаа цачин ирэх юм бол хот айлэр ирж байгаа сонсож шүү дээ. 90 оны дундор Клинтон юу ахаад Клинтон эргэлэгч байхад нэг олон улсын банк Монголд ирч хөдөө явж байгаа нэг айл орсон гэсэн. Тэгээд үгээ танаас бараг л мэдэхгүй хаада би нэг бидний нэг Америк гэж улсаас ирсэн гэсэн юм өөдөөс. Оо тийм тийм тийм. Тараа нөгөө ерөнхийлөгчд байгаа хүүхэд жоохны асуудал юу болсон? Бүгд арийн мэдээс хоож ирсэн. За тааш. Тэгэхээр одоо та нар яаж ихээр мэдээлэл дунд хэцгийг мэдээлэл дунд байна. Та нар орох юм бол интернетээс бүх юм харж авах чинь тий. Тэгэхээр энэ үед та нарт юу чухал гэхээр мэдээлэл зөв бурууга шүүн тунгаах асуудал. Ингээд хэрэгтэй мэдээлэл авах хэрэгтэй хэрэггүй хайртай. Одоо мэдээлэл хүүхдэд бол хүүхдэд зориулсан мэдээллийг бол яг гэхээр юугаар ангилждаг байхгүй. Тэр нь бол зарим тохиолдолд нөгөө зохицуулж хийж байгаа. Хүүхдэд өргөж байгаа мэдээлэл ийм байж болно болохгүй. А танаас болохоор таны нөгөө чадвар нь суух шүү. Мэдээллийг шүүн тунгаад. Тэгээд интернет байгаа тэр их мэдээлэлээс өөртөө хэрэгтэй юм олж авах хэрэгтэй. Хайлт хийх сурах хэрэгтэй гэдэг ч юм уу, тийм ээ. Ингээд тосом танарт том боломж болж байна. За тэгээд цааш нь. Та нүүн цас наав аа гэж нэг айгүй чухал юм танд яхаа хэлээдэг чинь. Юу гэхээр мэдлэгээс гадна юмыг нөгөө үйлдвэрлэе гэдэг нь ямар учиртай гэхээр үйлдвэрлэж хүн юм хийс сурч. Яг нөгөөс юм хийх нь цаад нарийн хүч юм биш. Энд дээр хоёрхан сонгодог жишээ. Нэг нөхөр гуталчин болох гэсэн. Тэгээ гуталчин гэхэд гуталчин болох гэсэн. Манайх нь хадсан тахна сааж унчаад байдаг. Нөгөө багшийн зүгээр байгаад байдаг. Яг л адилхан хадаасаа хаддаг, адилхан тахаараа хаддаг. Тэгээ багшаасаа асуусараад хэлүүлсэн чинь яасан гэхээр та гуталчид хадаасаа амдаа цуцсан байд мэдгүй. Тэ? Өөрхий 50 газар олдохгүй та биш юм бэ? Хатагаа өмнө шүсчтэй юм бэ? Шүссэн хатас яг ороод зэврэн зэврэхээр барьцлалтан барьцлахаар салахгүй. Цаад найр өчөж. Одоо та нар юм тохиом үтэх гэсэн чинь ингэж байна. Аль ба шиний юм бодож олоход нөгөө хүмүүсээ мэдрэх хэрэгтэй. Тэгин ясан чи хүүхдүүд ширээн доогоор орох дуртай тий? Дуртай. Тэгсэн чи хүүхдээ өөрийн ширээн доогоор орохгүй болол гэж хэлэхээс илүү өөрөө орж утсан байна. Дараагийн зургийг. Дараагийн. Том ус өөрөө орж утсан. Тэгэл хүүхдээ орно орж үзсэн чи дараад нь яасан гэсэн чинь энэ зүйлийг зохион бүтээсэн ба дараах нь тэгсэн хүүхдийг ширээн доороос гар гхийн оронд дараг ислэдэ яасан гэсэн чи ширээн доор нь тоглоомын хураад болгочих. Тэгвэл хүүхдээ амар дуртай тоглоом хураа зэгцлээ. Аа энийг бодож олно гэдэг шиг айгүй жахал. Тэгэд эцэст нь хэлэхэд та нар том өрөлдөл явна. Том өрөлдөл өрөхөд нэг л юм бид. Томор сэтг багаас ихэл хурдан томор хэрэгтэй тий хурдан ахих хэвээр. А нөгөө талаас та нар ажлын байранд ороход нэг юм аягүйч бол. Би хаана очивол илүү их юм сурч чадгаа, хаана очивол илүү их туршлага өрмлөөч чадгаа гэдэг асуудал. Нэг Америк хүн нэг машин засахгаа ирчэлдэг. Тэгсэн чинь мань нөхөр нөгөө засахж байгаа машины хажууд нэг 5 минут баг нүдэн ажил унцж ирсэн, босч ирсэн нэг газар нь алхаар зогцсон. За 1000 доллар гэсэн гэж. Ой юу яриад байна та 5 минут унцж чаад задрагаа бич гэсэн чинь алх 5 доллар 40 жилийн туршлага 995 доллар. Тэгээ та нар насан туршдаа том мэдлэгтэн болохын тулд хаана туршлага өрмлөгч болно тэр юмроо яг хэвээр дээрэс нь та нар гадаад том сургуулиуд очих гэж байгаа. Тэнд асуудаг хамгийн чухал асуулт нь яагаад чи сурах гэдэг юм бэ гэдэг юм. Нөгөө нэг хүсэл эрмэлзэл юуг нь сурах мэдэх гэдэг. За тэгээ сүулт нь за энэ тийг алдчихв. Явуулчих болчих. Тэгэд хамгийн сүүлд нэр нь критик масс гэдэг юм ойлголт байдаг. Юу гэхээр цөмийн урвал өөрөө тодорхой нэг массаас илүү гараад ирэхээр тасралтгүй гинж урвал явагдаж байгаа.
тэгээд тесэл үүсдэг байхгүй. Яг тэрнтэй адилхан яг адилхан нэг зүгээр таарсан олон залуучууд бий болж ийж критик масс үүсэн. Критик масс үүсвэл яг Монгол улсын хөгжилд тесрэлт ирэх хэвээр. Тэр тесрэлтийг та нарыг манлайлах хэвээр. За тэгээд дуусчихъя. Хамгийн сүүлийн юм гаргачих. Жанжин Сухбат үгийг та уншаар тий. Бүгд нэгэн зүгт харуул. Хөгжлийн цэглэлийн манлайлал үрдэг. Чадна гэж дуусдаг шүү дээ тий. За тэрний дараа та надад амжилт хүсье. Мөрөөдөлдөө хурдан амжилт хүрээ.